За эрүүл мэндийн даатгалын үндсийн зөвлөлтөөр үнэлтүүчний хэвлээс одоо аргачлааг нэр дэвшиж байгааг бол дэмжиж байгаа шимтгэл төлөгч иргэдийг төлөөлж орж байгаа. Гэхдээ ер нь бид нар энэ үндсийн зөвлөлийн гишүүдийг нэг харах ёстой гэдэг одоо эрүүл мэндийн үндсийн зөвлөлийн дараагаар ажиллаж байгаа эрүүл мэндийн сайдад болон нийгэм бодлогын байнгын орооны дарагт би бас хэлж ирсэн. Одоо албан тушаалаар бол угаасаа 3 хүн авдаг. Гэрүүл хөдөлмөрийн хамгааллын сайд, сангийн сайд, хууль зүйн дотоод хэргийн сайд. За ингээд шимтгэл төлөгчдийг төлөөлөөд гэхээр үйлдвэрчний хэвлээс ингээд хоёр төлөөлөлтөй. За ингээд нэг нь болохоор шинжлэх ухаан академийн харьяа хэл зохиолын үрээлэнгийн эрдэм шинжилгээний тэргүүлэх ажилтан гэдэг ийм 3 хүн. За ажил олгогчийг төлөөлөд гэдэг нь эрүүл мэндийн даатгалын уг нь нөгөө хувийг нь ажил олгогчид өөрснөө төлөөлж байгаа юм чинь гэсэн чинь эсвэргээрээ энэ сангаас мөнгө авдаг эмч нарын төлөөллүүд энд орсон. Өөрөөр хэлбэл өөрснөө хэдэн төгрөгөөр санхүүжүүлэх вэ гэдэг шийдвэрүүдээ өөрснөө тэнд гаргаад тэр сангаасаа мөнгө авч байгаа иргэдийн төлөөл орчод байгаа. Сумын эмч мэрэгчлүүдийн холбооны өдөр зөвлөлийн гишүүн, сонготой эмнэлгийн эмч захирал, за дээрэс нэмээд төрийн албан агчдын эмнэлгийн захирлаар ажиллаж байгаа одонгоо гэдэг одоо ийм 3 хүний төлөөлөл байгаа нь эхнээсээ л үндэсний зөвлөл ашиг сонирхолтой хүмүүсээ нөгөө талдаа оруулчихаар эндээс гарч байгаа шийдвэрүүд нь угаасаа одоо бид нар улсын хурлын гишүүд энд асууж иргэд бас бухимдаж байгаа нас өөрөө ирэхгүй асуудал бас гарч байна. Тэгээ энэ зөвлөлийн бүрэлдэхүүнээс ахуулаад гарах хэрэгтэй, ярих хэрэгтэй. Нэг ийм асуудал үүсэж байна одоо мөнхсөн сайдаа. Манай Баянзүрх дүүргийн иргэд өнөөдөр бас манай танхимын үйл ажиллагаатай танилцж байна. Манай Баянзүрх дүүрэгт бол 3 дугаар шатлалын маш олон эмнэлгүүд байдаг. За 3 дугаар шатлалын эмнэлгүүдийн хувьд бол эрүүл мэндийн даатгалаас 100% санхүүжилтээр аваад явж байгаа. За санхүүжилтээ авч чадахгүй байна. Нэгдүгээрт тэрүүгээрээ одоо сүүлдээ санхүүжүүлэх ёстой нөгөө хүмүүсийн цалин асуудлуудыг тавьж чадахгүй байна гэдэг асуудлууд бол маш их байна. 3 дугаар шатлал дээр ийм асуудлууд хэрэг байна. Нэгдүгээрт за 2 дугаарх нь болохоор энэ эрүүл мэндийн даатгал дээр одоо нэг ийм очор дараалал хүмүүс гуйж ингээд юу чиж нэг эрүүл мэндийн даатгалын үндсийн зөвлөлөөр ордог эмнэлгүүд, хувийн эмнэлгүүд. За нөгөөх нь болохоор арекс санхүүжилт авдаг энэ тогтолцоо чинь авилгыг энэ сан дээр бий болгоод байна. Одоо энэ сангийн хуучин даргаас ахуулаад энд ажиллаж исэн нэлээд олон хүмүүс шалгагдж байгаа шүү дээ. Тэр үүнтэй холбоотойгоор энүүнийг нэг юм цахимжуулах, сайжруулах төр таа бүхэн маань ямар ажил хийж байгаа юм бэ? Хэрвээ тэггүй бол энэ ингээд салахгүй энэ 9 гишүүн эрүүл мэндийн даатгалын үндсийн зөвлөлийн 9 гишүүн. За дээрээс нь үндсийн зөвлөлийн ажлын алба гэж бас хичнээн хүн байна вэ? Төсөв санхүүжилтийн хувьд бас одоо яаж ажиллаж байна вэ? За энэ 9 хүн бол ингээд бүгдээр ороод хэдэн их найд энэ жил чинь 2025 онд эрүүл мэндийн даатгалын төсөв 2 их найд гаруй төгрөгийн төсөвтэй байгаа. Тэр үүнийг бол 9 хүн сууж байгаа шийднэ гэдүүлэх хэцүү. За эндээс одоо эрүүл мэндийн салбарын хүн гэвэл та нөгөө 3 эмчил байх шиг байна. Тэгэхээр энэ уг нь бол одоо энэ бол компаниар бол тууц юм. Үүний ард уг нь бол одоо үйлдвэрчний хэвлэлийн 3 хүний цаана нь ажиллах, ажил олгогчдыг төлөөлж ажиллах мэргэжлийн бүр актуарч, тооцоомдлагч ийм мэргэжлийн хүмүүсийг ажилуулах хэрэгтэй. Тим хүмүүс байна уугүй. Тэгэхгүй л яг цагаатлахаар архичаа гэдэг хувь хүн ч гэсэндээ энэ олон нэрийн мэдгүй сайн олон өвчнүүдийн санхүүжилтийн тогтолцоог бид нэр яг эрүүлэр хараад нарийн тооцоолыг хийж бас чадахгүй шүү дээ. Тэгэхээр үүн дээр танах энэ эрүүл мэндийн даатгалынхаа тогтолцоог сайжруулахаар ямар ажил хийж байна гэдэг ийм хэдэн асуулт. За мөнх сайхан сайд хариулт өгье. За эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн 9 гишүүнийг одоо сонгох чөлөөлөх эрх нь бол одоо бүрийн эрх нь улсын хурлд байгаа. Тэгэхээр энэ дээр орж байгаа гишүүд ямар гишүүд орох уу, ямар гишүүд нь гарах уу гэдэг асуудлыг бол одоо би хариуцахгүй. Би бол одоо эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн дараагаар эрүүл мэндийн сайд байна гэдэг ийм хуультай, тийм учраас энэ хуулийнхаа дагуу эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн даргаыг хийж байгаа. Тэгэхээр эрүүл мэндийн даатгалын санг үндсэндээ эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөл нь удирдах чинь үндэсний зөвлөлийн гишүүдийг одоо улсын хурлаас одоо сонгож томилж байна. Тэгэхээр үндсэн одоо эрх нь бол улсын хурлд байгаа гэсэн үг. Тэгээ энэ гишүүд маань ерөнхийдөө эрүүл мэндийн даатгалын цаашдын бодлого яаж явах юм? Сангийн одоо зарцуултыг яаж үр өгөөжтэй болгох юм? Хэрхэн яаж эрүүл мэндийн тусламж үйлчлэгийн чанар хүртээмжийг сайжруулахын тулд төр хувийн хвшлийнхаа эрүүл мэндийн байгууллагуудын санхүүжилтийг хэрхэн яаж зөв хуваарлах юм бэ гэдэг энэ бодлого үйл ажиллагаагаа л хийдэг. Одоо эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөл
За цаашлаад энэ эрүүл мэндийн байгууллагуудтай гэрээ контракта хийх, энэ эрүүл мэндийн байгууллагууд санхүүжилтийг олгох, эргээд энэ дээрээ гарч байгаа санхүүжилт үнэн зөв байна уу? Сангийн одоо зарцуулалт одоо зөв чиглэлд явж гинүү гэдэг энэ зүйлийг хяндаг байгууллага нь бол эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар. Тэгэхээр цаашдаа ерөнхийдөө түрүүний ариун зай гишүүнийч хэлээд байгаа яг энэ эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар дээр сангийн зарцуулалт нь яваад байдаг. Эргээд хяналт нь бас энэ газар дээр байгаад байгаамаа. Тэгэхээр энэ зүйл маань нэг газар төвлөрөөд байна. Энэ хяналтыг нь тусна гаргая гэдэг энэ зүйлтэй бол миний хувьд санал нэг байгаа. За тэгээд бид нар энэ түрүүн бас хэлсэн 2 сая яг тусламж үйлчлэг нь бол 22 сая тусламж үйлчлэгээ. Эндээс бид нар яг одоо зөв санхүүжилтөд олгож ийн үгүй юу гэдэг энэ зүйлийг нэг бүрчлэн одоо хүний оролцоотойгоор шалгана гэх юм бол маш их хэцүү. Бид нар энэ дээр маш сайн хяналт шалгалтаа тавих хэрэгтэй. Тэгэхэд бол бид нар энийгээ захимжуулах, AI-г ашиглах энэ бодлого руу бид нар орчихсон энэ ажлууд маань хийгдэж явж байгаа. Эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн ажлын алба маань одоо өнөөдрийн байдлаар одоо үйл ажиллагаагаа одоо тасралтгүйгээр явуулж байна. Цаашлаад энэ эрүүл мэндийн үндэсний зөвлөлийн ажлын албаны бас үйл ажиллагааг сайжруулах, эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн гишүүд маань өөрсдөө энэ эрүүл мэндийн байгууллагуудаар явах, орон нутгаар явах, яг тулгамдж байгаа асуудлуудыг энэ газар дээр нь очиж сонсч эргэж шийдвэрлэх тал дээр онцгой анхаарал хандуулж байгаа. Өнгөрсөн хугацаанд эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн маань бараг 21 аймагт ихэнх аймгаар нь явсан, дүүргүүдээр явсан. Ингээд бүх зүйлүүдийг сонсоод цааш. За Мигмар сүрэнгийн Бадам сүрэн гишүүн асуулт асууж үг гэлээ.